Сайн байцгаана уу? Булган аймгийн Монгол сумыг зорьсон аялал ийхүү эхэлж байна. Улаанбаатараас бороо орж байна. Сайн уу? За, манай энэ нэг дүү бид хоёртой хамт явна гээд явж байгаа. Нэг хайртай дүү юу? За, ойр зуур юм аваад хөдөөдөө. За, манай машинд нэг шинэ зочин нэмэгдсэн. Хэн нэмэгдсэн? Түрэг улсын үеийн үг төрсөн төгссөн юм байна. Монгол сум руу орж ирлээ. Оо, сүүндээ үрс. Үгүй, гайхамшигтай. Ямар шувуу. Дүүр юм үргэлцээ. Монголоос гараад хөдөө айл руу явж байна. Жоохон оройтоо бараг одоо харанхуйтай уралдаа очих юм шиг одоо очингуутаа тэгээд жаахан сав бариад тийш амрах юм шиг байна даа. За, ямар ч зорьсон газар ирлээ. За, бид нэг жоохон оройтож ирэж одоо ингээ байхнаа болж байна. Андаа. Би барьж болох. Начиг дөрч чадсан шүү дээ. Харин. Тэнгэрийн заяа Чингис. Хей, Монгол бүхний сүлд хийморь. Цаг 11 өнгөрч байна. За, ингээд амаръя даа. За, маргааш уулзъя даа. Сайхан амарцгаагаарай. Can I call you babe? Can you be my friend? Can you be my lover up until the very end? Let me show you love, oh no pretend. Stick by my side even when the world is giving in. Йоо, өстө нам удаж мөхөдөө сайхан амарсан уу? Яа, өстө хөдөө ирээд өстө агаарт нам цохлоод сайхан унтсан байна. Тэгсэн манай найз маань сайхан мах зах чанацсан. Хүлээгээл бас одоо цаг 12 өнгөрч байна. Мөхөдөө тэр энэ айл руугаа ингээ алхажээ. Нөө байгаль байгаль цаг жинхэнэ халдсан. Гоё нөө. Аа, манай хоёр намайг харчаад. За, сайхан амарцгаасан уу? Сайхан амарсан. Та бүр нам унтсан байсан. Харин нам унтсан биз дээ. Та хэдийг хүлээгээд байгаа. Яваад байдаг ёстой тараг өргөх. Улам. Өглөөний манан хагарна, Усны үзүр сэрүүн дуугарна. Морин хуурын чавхдас дээр миний цус шиг галбиж байна. Алсын уулс намайг дуудна, Арван хурумын чанга атгана. Салхи минь намайг өргөө, сүр хүчээ надад өг. Нэг лагшин нүүдэл шиг нүргээ. Дуудай, дуудай. Морины салхи дуугаа өргөө, тэнгэрт хүрээ. Дуудай, дуудай. Зүрх минь насаа дайчин гал минь баатар. Дүүл, дайчин гал хай. Дайчин гал. Хар усаар. За, сайхан хуушур сэгсэрч идэлнэ. Үгүй, хуушур биш ээ. За, сайхан цөөн сэгсэрч идэлнэ. Аюулгүй тасрахгүй холын домог шиг урсаа. Огторгуй сонс хүч минь энэ байна. Хоолой минь цуурайт хомсхон биш энэ болгой. Морины салхи дуугаа өргөө, тэнгэрт хүрээ. Зүрх минь насаа дайчин гал минь баатар. Дүүл, дүүл, дайчин гал хай. Дайчин гал. Юу юм наад за? Ус. Хэнийх? Миний. Хурдан суугаач. Авч байгаа юм. Тийм. Юу юм цаа баа аргагүй. Яа, лаг хийлээ. Гоё ихдэг болсон лаг уцаар байдаг. А бороо ороод эхэллээ. За, Могод сумын урд талд нэг адууны баяртай нэг жижигхэн наадам болох юм шиг. Тийшээ одоо бид хэд явах гэж байна. Цаг агаар магаар алдсан уу гоё. Nice. Нэг аймар нар гараад халаад байхгүй. Нэг аймар ихээр бороо ороод байхгүй. Наас тэ сумын наадам дээр уулзсан. За, морьдон уралдаан эхэлсэн байна. Ямар насны морьд уралдаан болов? За, наадам дээр ирсэн. Аа, Түмэн адууны баяр. Тулгай аймгийн Могод сум. Баяр наадам нь эхлэх гэж байгаа шиг байна. Морь унах уу? Морь унах уу мөнгө? Морь унах уу? Морь унах уу? Унахгүй. Чи бороод жоох эм ороодохыг гэж тэ нороод. Тэ? Тэгээ ахтаа зонтгоо гэсэн тэ? Багтахаар дүүтэй л өгнө шүү. Багтахаар нөө. За, найр наадам сайхан үргэлжилж байна. Наадмын уусрыг авалж нэг амталж үзье да. Зүлдэн датуугаан тахин дээдэлсэн Түмэн адууны хишигтэй баян голчууд та бүхний энэ өдрийн амрыг айлтгаж мэндийг уламжилъя. Урдын голын уянга салхинд хөглөгдөн, авзаг хайрхан бөмбө тэнгэрээ шүтэн сүрлэгээр сүндэрлэж, бунхан арын шанд булган ундаргаан дэлгэн тариад сандахын уудам тал сүрэг малан налайсан. Энэхүү өлзий сайхан нутаг таан эзэн болж аж төрж буй эх нутгийн ахан дүүс элэгэн садан нутгийн зон олон та бүхэндээ гүн талархал илэрхийлье. Баянболбогийн төлөөлөгч сумын засаг дарга Ганбатын Энхбат, Баянболбогийн төлөөлөгч Дүгрийн Ганболд, Хөдөлмөрийн баатар Гавьяат малчин доктор профессор, улсын хошой аварга малчин Жадамбын Батцэнгэл, улсын Отгонболдын хүү Отгонболдын Нармандах, аймгийн аварга адуучин Тэлхаасүрэнгийн Пүрэвочир, аймгийн аварга адуучин Цогтбаатарын Нацагдорж, сумын аварга адуучин Батзүвхийн Булганбаатар, багийн аварга адуучин Мөнхбатын Түмэн-Өлзий, спортын дэд мастер Хавгочгийн Бат-Эрдэнэ гэсэн эрхэм хүндтэй хүмүүс маань өнөөдрийн Баянгол багийн морьтон жагсаал хүндэтгэлтэйгээр орж ирж байна. За, манай морьтон жагсаал маань наадмынхаа төв талбай дахиад тойръё. Өнөөдрийн морьтон жагсаалтандаа бүгдээрээ баяр хүргье. Урдын голын уянга салхинд хөглөгдсөн авзаг хайрхан мөнх тэнгэрийн түшин сүрлэгээр сүндэрлсэн бунхан ар шандан булаг ундаргаан дэлгэсэн тариат сандахын уудам талдаан сүрэг мадан налайсан энэхүү өлзийт сайхан нутагтаан эзэн болон ажил өрж буй эх нутгийн ахан дүүс элэгэн садан зон олон та бүхэндээ манай морьтон жагсаал маань хүндэтгэл үзүүлэн баяр наадмын төв талбайг нар зөв тойрч байна. Унаа цоллоно гэнэ. Эрхэм хүндэт наадамчдаа. Цоллоно гэнэ. Одоо та бүгдийн өмнө Соёлын бие төсвийн нэгэн төлөөлөл болох морь цоллооч Өвгөнбаярын Эрдэнэцэн самбууг хүндэтгэн урья. Нутаг улсны маань од хийморийг мөнхөд арван айлан хураайлан дуудах ийм бэлэгдэл мөлгөө. Зэ хулан цоглор талал янзгаасан хуурд хүчин жигдэрсэн 13 бүргсэн адуу сүрэг аймагт. Сэргэн алхсан сэгсэр зай жороо. Зээ хулан зүглэртэл янзгаасан хурд хүчин жигдэрсэн ар бүрхсэн адуу сэргээ магтъя. Зээ хөөрдөд дэлсэн ардуу нот хөрөн нэлэх унагнот хөгшин залуу гүнөт хөрхөн зоо дагнот уйдаг хурдан хөлгөнөт ууган мөрдөд умнааны дарган алтнатнууд эр бүхнүүд нь эрдэнэ сэрэг болдог бай. Зээ сэргэн замтай сэдгээ сэргэн алхсан сэгсэр зай жорооссон хазаар дарам тэмүүлсэн хайч дарч дугтдарсан хайш тайван сайварсан хатид. Хөх тэнгэр заяа төрсөн баатар үлгийн ногоон тал дүш бойдсон Тэмүүжин нэртэй хожим дажин богд бүх аймгуудыг нэгтгэн хүчээ цуглуулсан. Сүр жавхлант морь тэр давхиж явнан сүхсүм дэвсгэн тэнгэрт хүрнэн. Хуучин хагацсан овгууд нэг болсон Монгол нэгдсэн улс үндэслэгдсэн. Сүл хөдөлөн морь давхин алдар дэлгэр бүх дэлхий мэдэн. За хүлжээ өршөөн дээр ирлээ. Одоо бороо ороод хариуцлага. Оршооны дэглэмж өртсөн иргэнийг 1 сарын хөдөлмөр үндэсний доод хэмжээ 10 сарын талын аж ахуйн нэгж байгууллагын хөдөлмөр үндэсний доод хэмжээг 30-аас 50 дахин нэмэгдэхдээ тэнцэх хэмжээний төгрөгөөр торгож учирсан хохирлыг төлүүлэн улсны тухай хуулийн 33-18 доор Оршооны орд их уулын эргэн тойрон 100 метрийн зайд эрүүл ахуйн бүс, энэ бүсийн эргэн тойрон 200 метрээс доошгүй зайд хориглолтын бүс байна. Усны тухай хуулийн 22-ийн 10 дахь заалт. Эрүүл ахуйн болон хориглолтын бүсэд дараах үйл ажиллагаа явуулахыг хориглоно. Хулжин аршаан дээр ирлээ. Бороо ороод. Хүмүүс мэдээ байх шүү дээ. За хулжин халуун оршаан дээр ирсэн байна. Ингээд энд халуун оршаатай юм байна. Энд хамаагүй нүцгэн хүмүүс байгаа бол хамаагүй бичлэг хийж болохгүй байна. За урьж халуун оршаанд орж гараад ирье. Халуун оршаас шавартай орохыг хориглодог юм. Энэ болохоор хувцас сольдог. Манай Тэгэхээр өглөөний юу вэ гэж Халуун байх юм уу? Ээжтэйгээ байх юм уу? За хулжин халуун оршаанд ороод гараад ирлээ. Үнэхээр гоё юм байна. Доошоо хүлгүүн ингээд тэр нэг шат мат ингээд хийцэн юм байна. Тэгээ гол хэсгээр бол доошоо гүнзгий. Тэгээ доороос ингэж оргиж халуун оршаан гарч ирдэг юм байна. Үе мөч болоо хүний мэдрэлийн ядаргаанд аягүй сайн гэж. Одоо тийшээ үедээ шавартай шаврын эмчилгээ шавар нь бас аягүй сайн гэнэ. Үе мөчинд сайн гэж байна. Би хүнд сайн гэдэг шүү. Одоо тэгээд маргааш шаврын эмчилгээнд нь орчоод тэгээд наашаар энэ халуун оршаанд нь орно. Одоо агаар үл янзын биш тий guys. Би зурагчин хийж гинэ гэж. Би зураглаач хийж гинэ. Би бичлэг хийнэ, зураг дарна гэж.. За, их нас уралдах гээд явж байна даа. За, манай хүргэн барилдаж байна. Насанд Эртнийн бат насан. За, залуу Батчархалан залуу Энхтүвшин хоёрын барилаа бас их сайн. За, гар татаж гүйлээ. За, залуу амар зэрэг авлаа. За, залуу Булган Эрдэнэ залуу Төр бат ойцлоо. За, залуу Батчархалан залуу Энхтүвшин ундаа. Хөрөө! Дөрвөн зуртаар дүн тавина. Төмөн адууны хоёр нүсэр болдог юм байна өө. За, царь. Өнөөдөр зөнгөө бороо болсон шүү дээ. Цаатлыг үүл мүл ман зана яа гэдэг. За, өнөөдөр зөнгөө бороо орчлоо энд. Одоо хүртэл орсоор л байна. Өнөөдөр нэг наадам үзээд тэгээд арай ирчээд байж байгаа. Битүү өнөөдөр зөнгөө бороо орлоо. Одоо хүртэл шөнөжингөө орох юм шиг байна. Тэгээд бид одоо ямар ч байсан майхандаа ирцээ одоо тэгээд сайхан унтж амарна даа. Өнөөдөр зөнгөө бороо орлоо тий бороо. Тий, бороо. Одоо хүртэл ингээ бороо орж байна. За, одоо ингэсгээгээ тэгээд унтсан амрах тийшээ унтана даа. За, гадаа бороо ороод гоймон чанж идэгч гоймон чанж байна. Бороо орсоор л байна. За, унтж амръя даа тэгэхэд. Сайхан амарцгаагаарай. Дараагийн бичлэгээр уулзъя. Bye.